Сайн байцгаана уу үзэгчдээ. Өнөөдөр манай дефакто нэвтрүүлэг Ховд аймгийн Торгон төвөөс эхэлж байна. Ард аюушийн талбай. Амун дөнгөж ажиллаа авсан аймгийн шин дарга Болормаатай ярилцах хийж байна. За сайн байна уу та? Сайн байна уу? Инхватын Болормаа Ховд аймгийн засаг дарга Америкийн нэгдсэн улсын Орегоны их сургуулийн эдийн засаг олон улсын харилцаа чиглэлээр бакалавр, Колумби их сургуулийн хөгжлийн бодлогоор төрийн удирдлагын магистр зэрэгтээ тус тус төгссөн. 2015-2018 онд Дэлхийн банкны төв оффист уур амьсгалын өөрчлөлтийн шинжээч, гүйцэтгэх захирлын ажлын албанд шинжээч. 2018-2021 онд нэгдсэн үндэсний байгууллагын ногоон уур амьсгалын санд Аз Номхон далайн бүс хариуцсан мэрэгжилтэн. 2021 онд Азийн дэд бүтцийн хөрөнгө оруулалтын банкнд ажилтан. Мөн оноос ерөнхий сайдын ажлын албаны даргаар томилогдсон ажилласан. 2022 оны 9-р сарын 2-ноос Ховд аймгийн засаг даргаар томилогдсон ажиллаж байна. За ажиллаа аваад аль зэрэгудж байна? За би 9 сарын 2-нд яг ерөнхий сайдаас захирамжаа гартаа аваад тэгээд тэр өдөртөө нислэгээр хөрч ирээд ажиллаа. 9 сарын 2-нд ихэлсэн. Тэгэхээр өнөөдөр бол яг 17 он. За танай аавын нутгийн хүн Мөсч сумынх. Та тэгээд энэ аймгийн засаг даргаар ирж байгаа ер нь манай түүхэнд анх эмэгтэй аймгийн засаг дарга та болж байгаа. Ямар санагдаж байна? Хэцүү санагдаж байна уу? Ямар байна? Энийг би бас өөрөө хүсэж гаргасан бас шийдвэр. Мэдээж энэ шийдвэрийг гаргах нэлээд нухацтай бодсон. Энэ бол маш хариуцлагатай ажил. Үнэхээр чамлаж болохгүй. 90,000 хүний амьдралын асуудал яригдж байна тий. Тийм учраас нэлээд нухацтай бодсон бас аавын маань утга. Манай эмээ хоёрын манхан суманд амьдртаг. Тэгээд нэлээд бодсны эцэст яг уу миний хувьд бол яг миний мэрэгжил хөгжлийн бодлогын чиглэлээ магистр хамаасан. Тэгэхээр яг би бол мэрэгжлээрээ ажиллах гой боломж. Үнэхээр энэ бол одоо нөө улс төрийн албан тушаал хийдэж гисэн. Энэ бол яг хөгжлийн бодлогын одоо яг ажил гэж би хараад энэ. Та дэлхийн олон хөгжлийн байгууллагууд, түүний дотор Дэлхийн банк нэгэд олон байгууллагад ажилласан, олон орноор хөгжлийн бодлогыг хэрэгжүүлэхэд оролцсон. Тийм учраас бас нэг аймгийгаа зэр туршлагаа оруулаад хийхэд бас өөрчлөх байх гэж санаанд багтаж байгаа юм байна. Ямар ч байсан санаанд багтаж байгаа. Ягаад гэхэлэр манай Ховд аймаг бол өөрөө ерөөсөө одоо Монголын хамгийн diverse буюу те одоо олон угсаатны үл хэм нутаг 13 угсаатан байдаг те. Эндээс одоо өөрчлөлт шинжил түүхэндээ ч тэр одоо маш их явагдчихсан болохоор би одоо өөртөө найтгасаа гадна одоо баг хамт олон итгэж найдаж байгаа олон тэгээ тэр дундаа бас Ховд нутгийнхан маань энэ өөрчлөлт шинжилгийг хүсэж байгаа. Тэгээ энийг хийж чадна гэдэгт итгэж байгаа болохоор сэтгэлд багтаад байна л да. За та хөгжлийн эдийн засгаар Колумбийн сургуулийг төгссөн. Яг энэ чиглэлээр бас практик төрөө ярьсан, та ажилласан. Тэгээ энэ утгаараа одоо ийм яг юунес ямар хөдөлгөгч хүчийг нь хөдөлгөж энд явгана гэж бодож байна. За ер нь бол би энд хийх гэж байгаа бол нэг тийм одоо бусдаас ялгараад байгаа ч юм биш. Ховдод тулгамж байгаа асуудал бас дэлхийд байдгүй ч асуудлууд биш. Би нэг өмнө ч гэсэн хэлжсэн. Миний одоо ажиллаж исэн ядуу буура орнууд, төгччүү орнууд очиход бас л төстэй асуудлууд байдаг. Ер нь айдлын хашаа байдаг. Яг нь дотор Монгол гэр байхгүй ч гэсэн хашаа байшингууд байдаг. Нойлын асуудал байдаг. Халуун усны асуудал байдаг. Дэд бүтцийн асуудал байдаг. Нийтийн тээвэр одоо логистикийн асуудал их мэтлэн бол яг байдаг асуудлууд. Гэхдээ ер нь бол Ховдод би энэ шийдлийг хаанаас эхэлж харж байна гэхээр ер нь бол засгийн газрын бодлого. Монгол улсын урт хугацааны хөгжлийн бодлого алсын араа 2050-аас бид эхлэх ёстой гэж харж байна. За түүнд заасан одоо 6 эдийн засгийн тэргүүлэх чиглэл бол зургуулаа Ховд аймагт төвчөх боломжтой. Энд бол уул уурхай, эрчим хүч, соёлын бүтээлч үйлдвэрлэл, IT, аялжуулчлал, газар тариалан гэсэн ингээд 6 одоо эдийн засгийн тэргүүлэх чиглэлүүд байгаа. За энийг бид нэр алсын араа 25-30 жилийн бодлогоос яасан байхээр эхний 10 жил буюу одоо суур нөхцөлийг бүрдүүлэх шин сэргэлтийн бодлогыг боловсруулсан. Тэгэхээр Ховд аймгийг шин сэргэлтийн бодлогыг яг газар дээр нь одоо нутагшуулаад мөн хэрэгжүүлэх юм жишэг аймаг болохын төлөө зүтгэж байгаа. За Ховд айм юу шин сэргэлтийн бодлого маань өөрөө бас 6 сэргэлттэй. Одоо иргэд маань нэлээд сайн мэдчихэж авах гэж бодож байна. Үүний одоо тодхон жишээ бол эрчим хүчний сэргэлт. Эрдэн бүрэнгийн усан цахилгаан станц. Эрдэн бүрэнгийн усан цахилгаан станц бол сэргээх эрчим хүчний төсөл. Энэ бол 90 мегаватт юм буюу одоо Монгол хамгийн том
усан цахилгаан станц болно. Одоогор бол томоохон хэмжээний 2 бол 4-ний усан цахилгаан станц, тайшрын усан цахилгаан станц гэсэн иймэрхүү 2 төслийг бол бид мэдэж байгаа Ховдод, Монгол Алтай аймагт. Эрдэнбүрэнгийн усан цахилгаан станц ашиглалтанд орсноор Ховд аймаг бол бүрэн сэргийгт ирчин хүчээр одоо их усүрээ гаргах тийм боломжтой байна. Одоогийн нөхцөл байдалд бол Монгол улс Орос болон Хятад улсаас нийт ирчин хүчнийхээ 20% импортлдог. Үүний одоо Оросоос бид нар импортлдог дийлэнх нь энэ баруун аймагуд. Тэгэхээр шин сэргэлтийн бодлого бол өөрөө эдийн засгийн тусгаар тогтнолын төлөөх бодлого. Тэр тундаа ирчим хүчний хараат бус байдал бол тэрний бас нэг цөм хэсэг. За ингээд үргэлжлүүлээд нөгөө 5 сэргэлтээрээ ч гэсэн одоо олон боломжууд байна. Бомбын сэргэлт, булганы бомб, байтхийн бомб, тэгээ агарын тээврийн бас одоо ховдын нисэх бол энэ бол олон улсын зэрэглэлийн агарын тээврийн бомб байгаа тийм. Тэгэхээр энэ мэтчлэн бид нэр ингээд хийж яг гардаж хэрэгжүүлэх олон ажлууд байгаа болохоор бас ингээд тэр зүйлүүдээс шин сэргэлтийн бодлого засгийн газрынхаа бодлогыг ингээд бариад газар дээр нь хэрэгжүүлэх тиймэрхүү төлөвтэй. Тэгэхээр бодлого хэрэгжүүлэх гэдгийг яг гүйцэтгэх хэсэгт нь бол төр засгийн хийх ажил байгаа, хувийн хөвшил хийх ажил байгаа. Тэгэхээр энэ хувийн хөвшлийг, иргэдийн оролцоог таны энэ ер нь бол та энэ шин сэргэлтийн бодлогыг Монгол улсад боловсруулахад та ерөнхий сайд ах зүйлхийн хувьд нэг ахалж ажиллаж ирсэн. Бүх аймагуудад энийг яаж хийх вэ гэдгээ бодсон. Тэгээ одоо яг өөрөө практик дээр энэ өөрийнхөө аймагт ирээ хийх гэж шít. Тэгээд энийг гол тоглогч нарын үүрэг яаж харж байна? Би бол яг гол цөм нь яг шин сэргэлтийн бодлогын цөм нь юу гэж хардаг вэ гэхээр төрийн бүтээмжийн сэргэлт. Энийг ажлын хэсгийнхаа ер нь бол бидний хамтын дүгнэлт байсан. Ер нь бол нэлээд өргөн бүрэлдэхүүнтэй байдагтай яг манай төрийн албан агшлын бас шилдэг залуучууд оролцож ажилласан ийм өргөн ажлын хэсэг болсон. Тэгээд ерөнхий сайд засгийн газрын ингээд дэмжлэгтэйгээр шин сэргэлтийн бодлого маань ингээд боловсруулагдах явц үнэхээр Монгол улсын эдийн засгийн тусгаар тогтнолын төлөө юу байх вэ гэдэг эдийн засгийн бодлого гарсан. За гэтэл төрийн бүтээмж ороод ирэхээр бусад нь бол эдийн засгийн ач холбогдолтой хүмүүс гайхсан. Яагаад төрийн бүтээмж ороод ирвэ? Бид нар энийг боловсруулах явцад юу хийсэн бэ гэхээр одоо binding constraints буюу хөгжлийн хязгаарлагч хүчин зүйлсүүд юу вэ гэдэг одоо problem tree маягаар үзэж байгаа. Тэгэхэд ажлын хэсгийн одоо дуу нэгтэйгээр бидний хөгжлийг хязгаарлаж байгаа номер 1 зүйл бол тэргүүний зүйл бол төрийн бүтээмж муу байгаа нь өөрөө юм а гэдэг. Энийг бол одоо өнөөдрийн засгийн газар бол маш зоригтойгоор бас гаргаж ирж бодлоготой тавьж байна. Өөр өөртөө шүүмжлэлтэй хандж байна гэсэн үг. Тэгэхээр би бас Ховд аймагт ирээд яг шин сэргэлтийн бодлогыг хэрэгжүүлэх цөм эхлэл бол бас төрийн бүтээмж өөрөө юм а. Яг гэвэл таасаа хэллээ шүү дээ. Төр хийх юм байна, хувийн хөвшил хийх юм байна, иргэд хийх юм байна. Энийгээ ялгаж салах ёстой. Төр бол бодлого зохицуулалт хийдэг болохоос биш, хувийн хөвшлийн хийдэг ажлуудыг урд дуур нь ороод хийх биш те. Хүнд суртал үзүүлж одоо баймлах биш. Яаж илүү одоо боломжийг хувийн хөвшлөлтөд олох вэ? Гэхдээ иргэдийнхээ ирэх ашигын төлөө зохицуулалт хийх тийм үүрэгтэй гэж харж байгаа. Өнгөрсөн одоо 2-7 хоногийн хугацаанд бол би бүх агентлуудынхаа даргатай одоо удирдлагуудтай аймгийн удирдлагуудтай ингээ хаах сутын санда цаг цагаар уулзлаа л да нэлээд бас өргөн бүрэлдэхүүнтэйд байгууллага болгонтой миний хэлжсэн зүйл юу вэ гэхээр одоо public servant гэдэг үг бол төрийн албаа гэж хэлсэн үг тийм. Гэхдээ энийг англиас махчилж орчуулбал энэ нийтийн үйлчлэгч гэсэн үг юм аа. Бидний бүгдийн цалин татвар төлөгчний мөнгөөр тавигддаг. Бид бүгдөө дарга зэрэг гэлтгүү олон нийтийн төлөө үйлчлэж байгаа одоо нийтийн албаагч те тэр тусмаа үйлчлэгч гэж харах хэрэгтэй юм а гэсэн ийм одоо өөрийн одоо зарчмаа хэлсэн байгаа. Дээрээс нь юуг нэлен тодтогч хэлсэн бэ гэхээр Монгол улсад бүх иргэд төрийн үйлчлэгийг эргэж тэгш аваасаа гэж би үнэхээр хүсдэг. Одоо иргэдийн уурлаад байгаа дабл стандарт гэдэг юм үнэхээр Монгол байна уу байна. Одоо бид нөө танилтаа хүн талын чинээ гэж ярьдаг. Би энийг бол юу гэсэн бэ гэхээр би энэ үгэнд одоо үнэхээр дурггүй ээ. Магадгүй шүүмжлэх хүмүүс байх. Энэ бодит байдал юм ч гэсэн. Танилтаа танилгүй Монголда бүх төрийн үйлчлэгийг аваад хүн амьдрах ёстой. Яагаад өвдвөл заавал таньдаг юм шүү ярих ёстой. Тэгээ энийг хийх гол хэрэгсэл арга нь юу гэж бодож байгаа юм? Жишээлбэл төрийн эмчийг яг хүн болгоно. Та нөгөө ий Монголиа гэдэг одоо ингээд ажлууд явагдаж ш цахим гээд тэр одоо энэ жишээлбэл танай аймагт энэ хийхэд ямар бэрхшээл тулгарч байна? Азэр хүмүүс тэр цахим соёл хүлээж авч байна. Цахимжилт бол яахын аргагүй одоо төрийн бүтээмжийг ихсэх. Ягагт гэвэл иргэн төрийн үйлчлэгийг авахта
ямар нэгэн хүнтэй харьцахгүйгээр цахимаар үйлчлэг авах боломжтой болж байна. Аа бид одоо өнгөрсөн жил ерөнхий сайд бүх аймгийн дарга нарт ер нь шийдэлсэн. Хог, мод, цахим гурав дээр ажлын үнэлгээ явуулна гэсэн. Аа гэтэл яг бодит байдал дээр цахимжилт хэр явж байна вэ? Одоо манай зүгээр тамгийн газар те бүрэн ажилтгүй компьютерүүд байна те. Манай одоо төрийн албан хаагчдын цахим боловсрал дээр бид анхаарах хэрэгтэй. Аа бид нар тийм зүйлсийг шаарч байгаа бол тэр хэмжээний хөрөнгө оруулалт оруулах хэрэгтэй. Тийм болохоор би одоо цахим хөгжлийн яам маань ингээд ажилд ороо те төлөвшөөд ингээд явж байгаад бас айгүй баяртай байгаа. Аа шинэ яам мэдээж цаг аван. Гэхдээ ингэжээж бид нар яг бүрэн цахимжилтийн бодлого хэрэгжүүлж чадна. Яг энэтэй холбоотой жишээвэл аймгийн төрийн бүх байгууллагуудын нэгдсэн одоо холбооны сүлжээнд тэр гэж байх юм уу? Одоо байхгүй. Гэхдээ өнөөдөр миний нэг хийсэн уулзлаага одоо Монголын DD Analytics гэдэг одоо стартап тек компани байгаа. Миний пейжер одоо нөө фаундер нь үүсгэн байгуулагч нь өөрөө холбогдоод тэр залуу ховдод байрладаг. Ховдод бүртгэлтэй одоо тек компани. Тэгээд зарим одоо үзэгчид мэдчихэж магадгүй map creators гэх Facebook-оор их гоё газрын зураг хийгээд байдаг энэ пейж тэрний одоо үүсгэн байгуулагч залуу өөрөө ховдын манхан сумын харьяатгэн. Тэгээд ховдоос remote буюу ингээд зайнаас ажиллаад хотод бизнесийн үйлчлэгээ үзүүлээд байдаг тийм. А тэгээ өнөөдөр бид юу гэж ярилцсан бэ гэхээр DD Analytics болон засаг даргын хамгийн газар санамж хүчийг зургаад яг таны хэлж байгаа нэгдсэн сүлжээнд орё. Ягаад гэвэл энэ бол нөгөө data analysis хийдэг компани учраас дүн шинжилгээ мэдээлэлээр суурилж одоо шийдвэр гаргаж байна. А яг бодит байдал дээр өнөөдөр надад шийдвэр гаргаж гэж орж ирэхэд айгүй хэм жоохон аман байдлаар ярьж байгаа тийм. А би тэрийг зүгээр цаасан тайлангаас илүү бүр дараагийн шатны одоо аналитикстэй хиймээр байна гэж одоо яг албаа гшилж бүгдөө хамтдаа суяа. За багийн сумын аймгийн төвшөнд энэ удирдлагуудын ажлыг химжиж яадаг тийм дашборд гэж ярддаг да. Тийм химжээсүүд ойлгомжтой байхаар тэгээд цуглуулж байгаа бүх мэдээлэл чинь аль нэг газар биш тэр датабейс руу ороод тэрийг ингэ боловсруулдаг аймгийн нэгдсэн тийм датабейс бий болгоод тийм төлөв байна уу? Тэгэхээр яг энэ чиглэлээр хамтарч ажиллая санамж хүчийг зураад тэгээд тэр залуу маань өөрөө энэ нутгийн хүн болохоор үнэхээр чин сэтгэлээсээ би ховд аймгийнхаа ингээд ийм байгаасаа гэж хүсэж байна. Тийм учраас ингээд манай компани танай дэмжиж ингээд Архангай аймагт цахим аймаг гэдэг нь хэрэгжээ явж байна. Тэрэн дээр бас яг ийм датабейс тэр компьютер руугаа оруулаад болоо. Тэгээд тусдаа бичиг цаас шаардахгүй шүү. Тэгээд ийм нөхцөл байдлыг үүсгүүл тэр төрийн бүтээмжтэр өөрчлөлт орох болов уу гэж хүлээж байгаа, найдаж байгаа та энэ ажлыг эхэлж байгаа юм байна. Миний өөрнийг асуух гэсэн зүйл бол хойлоо. За төрийн бүтээмжийг нэмчлээ. Төр хувийн хэмжээ ялгаж салгаад ажиллая. За одоо хөдөө одоо хоршооны тухай ярьж байгаа. Монгол улс хоршооныхоо хуулийг өөрчилсөн. Хоршоог хөгжүүлэх сан гэдэг нь хуучин сумыг хөгжүүлэх сан. Энийг дамжуулж тэгчний хэмжээний мөнгө төрөг орж иргэлддгийг тэр нь ямар өгөөжтэй байгаа энэ тухай ер нь юу хийх гэж байна? Аа өнгөрсөн 7 хоног би сумдынхаа хоршоодтой бүгдтэй нь уулзсан. За бүгдийг хүлээж аваад яг энэний талаар ярилцсан. Одоо хоршоо өөр өөр төрлийн одоо нөө үйл ажиллагаа эхэлдэг ба да зарим нь газар тариалан зарим нь илүү одоо мал ачхуй цорилсан ч юм уу энэ бүгдтэй ярилцаа одоо өнөөдөр таны бас яриаг бид бүгд ингээд тухлан үзэж сууна гэж одоо найдаж байгаа одоо удахгүй нутгийн удирдлагын танхимд болно. Би яг одоо бол яг ингэж тэгнэ гэж бол амлаж чадахгүй. Яагад вэ? Хангалттай надад тэрний судалгаа нь үнэндээ 17 сар амжиг. Гэхдээ бид уулзаад одоо өнөөдрийн бас таны яг үнэндээ бид нар хооронд ярьсан. Одоо ирэх 7 хоног энэ яриа болох гэж байгаа юм байна. Бүгдөө хамтдаа сонсоод энэний дараа дахиж уулзаад яаж энийгээ сайжруулах вэ? А яг одоо нөө практикийн асуудлууд хэлсэн. Бид нар ингүүлэх хэрэгтэй байна. Ийм юм дээр дэмтэй байна гэдэг одоо зарчмын юмнууд бид нар ярьсан. А энийгээ төлөвлөгөө болгоод одоо хамтдаа хийх юм их чухал болов гэдэг зарчмын зүйлс дээрэл тохиолцож ярьсан. Ховд аймаг Улаанбаатараас 1250 км. 1400 бүр тий. Өрөмч хот руу 600 гэсэн. Новосибирск руу 500. Тэгээ ийм том Улаанбаатар гэхээс илүү энэ бүс нутгийн олон улсын ийм төв болох энэ тал дээр та ямар хөө ийм алсын хараа байна. За маргааш одоо Шинжаа уугрын өөртөө зөс хооронд бол одоо 4 орны
Евразийн эдийн засгийн юм цахим чуулган болгож байгаа. Энэ одоо их алтай нуруусыг тойрсон гэдэг утгаараа бол одоо бүгд найм хятад ард ус, Казахстан ус, Оросын холбооны ус, Монгол ус. Яг таны хэлж байгаа үнэн үнэн. Шинжаа одоо Шинжаа уугрын Үрэмч хот руу хов дотоос 600 км, Улаанбаатар хот руу 1500 км. Энд асар том бид нар зөвхөн зай гэхээс халуу асар том маркет байна. Эдийн засаг тэнд байна тий. Тэрнтэй баруун бүсийн тулгуур төвийнхөө хувьд ховд аймаг холбогдох тээвэр логистик. Энэ бол эргээ бомбын сэргэлт гэсэн үг. Энэ зөвхөн булган бомбтэй газрын бомб, шагарын тээврийн бомб ч гэсэн үг. Бид нэр маргаашийн энэ эдийн засгийн форум дээр юу ярилцах вэ гэхээр булган бомбын үргэлжүүлэх асуудал. Бас энэ олон жил Бүгнайм тогтмол ард улсын талаас одоо тавьж исэн хүсэлт одоо ингээ бомбын сэргэлтийн брендийн ажил маань эрчимжээд бид нэр өргөжүүлэх асуудал ярьж байгаа. Өнөөдөр бол Ховд аймагаас нүүрс бол нэлээд хэмжээгээр бас экспортлог. Гэхдээ цаашдаа нүүрсээс олон юм экспортлогдох бах тэр бомбтор. Мал аж ахуй бүтээгдэхүүнүү те газар тариалын юм бүтээгдэхүүнүүд гэх мэтчлэн цаашдаа бол эдийн засгийг ингэж тэлэх бах. Нөгөө талаараа бид юу гэж харж байгаа юм гэхээр аялжуулчны айгуу том потенциал байна. Энэ хэсэгтээ. Тэгэхээр агарын тээврийн одоо ховдын олон улсын зэрэглэлийн сэхуудлыг илүү үйл ажиллагааг эрчимжүүлэх. Бас өнөөдөр би яг одоо дотоодын Аэро Монголи болон Хүнүү зам тээврийн өвчтэй ам иргэний нэстэйгээ захим олцсаг энэ одоо хоёлын ярилцлагын өмнө хийгээд яаж бид нар олон улсын нислэг эндээс үлдэх үү? Дотоодын нислэгтээ яаж доктортой хуваартай дээрэс нь үнийг нь иргэд хямдруулах уу гэдэг асуудал ярьж байгаа. Яг үүндээ бол Ховдос Улаанбаатар хүртэл автобусны билет 110 сая төгрөг. Өнөөдөр билет ер нь бол Ховд Улаанбаатар хоёр талдаа бараг 1500 дунджаар. Гэтэл Улаанбаатар Сөүл ер нь 1200-аар хүн одоо нисч байна. Low cost carrier те одоо T-way ингээ бусад одоо олон улсын арай өртөг багтай солонгосын компаниуд орж ирээд яагаад болохгүй гэж Сөүлөөс Чэжи хүртэл 30 минут тутам бараг $50 нисдэг. Европын мэдэр нислэгүүдийн мэднэ орнуудын хооронд надад бол тийм байх боломж байна гэж харагчаа. Тэгээ өнөөдөр бид энийг ярилцсан. Эний төлөө бид юу хийж болох вэ гэдэг зүйлсийг ярьлаа. За тэгэхээр танай аймагт хөшөөтийн уурхай гэдэг коксчдаг нүрс ковидын үед ч гэсэн үндсэндээ тасралтгүй зарж исэн ганц тий уурхай байгаа. Мөн Монгол улсад хөгжлийн сан байгуулсан хоёр компани нэг нь оюу толгой хөшөөтийн уурхай. Тэгээ хөшөөтийн уурхайгаас орон нутагч өөрөө баг экспортод гаргасан тон тутамаас нь $1 авч жаад. Энийний тэр мөнгө өгөөж тэр нь аль зэрэг байдгийн, аль зэрэг ил тод байдгийн энэ талаар та юу хэлэх вэ? За хөшөөт хөгжлийн сан одоо таны ярьж байгаа энэ орон нутгийн сан бол хөшөөт хөгжлийн сан. Экспортлж байгаа тон тутамаасаа бид нар $1.20 ийм гэрээ одоо сүлд сайжруулсан баг роялти гэдэг шиг амнаачиг авч байгаа шүү дээ. Шууд. Тийм. Гэхдээ энэ олон улсад байдаг жишээ. Community Development Fund гэж ярьдаг. Бусад одоо орнуудын яг уул уурхайн салбарт байдаг. Энэ зүйл байгаа. Тэгээд бид нар одоо үндсэн хуультай заасан те иргэн бүр одоо баялагтай эзэн байх энэ заалтыг одоо хэрэгжүүлэх нэг механизм бол өөрөө энэ орон нутгийн хөгжлийн сан. За энэний ил тод нээлттэй байдал бол одоо дараагийн бидний авч хилц асуудал. Нэгт энийг хийч чадсан бол үнэхээр маш том амжилт. За одоо тэндээс хуримтлагдсан бараг роялти шиг энэ мөнгөө яаж иргэддээ тэгш хүртээмжтэй хүргэх вэ гэдэг одоо хоёр дахь асуудал. За одоо хуулиараа бол хөшөөт хөгжлийн сан яадаг вэ гэхээр яг төсөвтэй адилхан орчлон төсвийн одоо зарцуулалттай адилхан зүйлсээр тендер зарлуун те гих мэтчлийн ийм зарцуулалттай явдаг. Эрхийг нь бол аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурал засаг даргын хамгийн газар төгөө. Тэнд бол шийдвэрүүд гардаг байгаа. Ил тодын хувьд бол яг иргэдийн төлөөлөгчдийн хурлаар гарсан шийдвэр учир энэ бүгд ил тод боловч яг тийм нөө proactively буюу өөрсдөө төрүүлээ бид нар бас энийг нэх нээлттэй мэдээлэлээ зарлаад байгаа юм бол хайрцангуй баг юм шиг байна. Би одоо иргэдтэй арай та нар хэр мэддэг вэ те? Би бас тамгын газрынхаа энэ нээлттэй үг. За ямар ч үсэн нээлттэйгийн хувь нээлттэй мэдээл. Гэхдээ би энэ дээр одоо илүү их одоо хичээл зүтгэл гаргаж иргэдэд ингээд нийт мэдээлэл нь агуу зов. Тэгжээж бид нар одоо нөө баялагтай эзэн байх те. Энэ уул уурхайн хишгээсээ иргэд өөрсдөө хүртчих хэвчтэй. Жилд тодорхой тооны ё одоо 1.6 сая гүйдэ гаргаад тэгээ нэг 3-400 мянган тон нүрсээ дотроо авсан модод алагчлан өгдөг байсныг та сая яачлаа гинэ.
хөшөөт хөшлийн сангаас гадна одоо хөшөөтийн уурхатаа хамтран ажиллах олон одоо механизмуд байгаа. Бидний одоо хамтын ажиллагааны гэрээ гэж байгаа. Тэрний дүн жишээлбэл одоо орон нутгийн бүртгэлтэй компаниуд тээвэр хийх ч юм уу, эсвэл хөнгөлтэй нүүрс иргэдэд олгох. Гэрээний дагуу юу байсан бэ гэхэлэр 10 одоо 7 сумын 6 нөлөөллийн бус гэж үзээд хөшөөтийн уурханаас хол учир бус гэж үзээд хөнгөлтэй нүүрс өгдөггүй байсан. Өвөлдөө ер нь бол дунджаар нь одоо өмнөх жил жишээлбэл 26 мянган тон нүүрсийг хөнгөлтэй үнээр бусад сумдууд нь өгчсэн бол би энэ жил тэрийг одоо хилэлцэж байгаа. Төшөөттэй тултлан та хэдийн үйлдвэрлэх чадвар юу вэ гэдэг 35 мянган тон гэсэн. За тэгвэл 35 мянган тонны би бүх 17 сумдаа нэг зарчмаар хүргье. Гэт сумын төвийн өрхөд 2 тон хөдөө айл өрхөд 1 тон гэсэн ийм хуваарльтай. А гэхдээ энэ бол бүтэн өвлийг давах хангалттай нүүрс биш. Нэг айл. А гэхдээ өмнө нь ч гэсэн хангалттай бүтэн өвлийг давах хэмжээг өгдөггүй байсан ч гэсэн энэ бол ядахтаа бид тэгш шудраг хүртэж байгаамаа гэдэг одоо зарчмын том өөрчлөлт юм уу да. За та өөр эрчим хүчний тухай ярьлаа. Дэд бүтс таны хэлжсэн нөгөө хязгаарлагч хүчин зүйлсүүдийг шийдэх талаар ингээ ярьлаа шүү дээ. Тэгээд одоо яг ингээд хувь хүмүүсийн амьдрал хөгжил талаасаа үзэхээр чивэл Ховд аймгийн нийт иргэдийн 37% нь ядуу байна гэж танаас хэлсэн байна лээ. Тэгэхээр энд одоо юу хийвэл энэ хүмүүсийн энэ ядуу байдал буурах юм? Яавал дундаж ангийгаа өсгөхөд илүү анхаарал өгж болох юм? Энэ талаас нь хэлж өгөөч. За энэ ядуурлыг бууруулах бол ерөөсөө айгуу том зорц. Бидний одоо том халамжтай, халамжийн бодлоготой холбоотой тий, ажлын байртай, хувийн хөшлийн одоо ажиллах орчин, бизнесийн орчин гэж ярьдаг тий. Энтэй холбоотой нилээ олон зүйлс байгаа. Энэ одоо ганц энэнгээр ядуурлыг бууруулах гэдэг нэг хүн илүү тэр яавч худлаа. Ер нь өөрсдийн эдийн засгийн талаас ч тэр энэ бол цогц асуудлын шийдэл. Бид одоо сая нэг ажлын хэсэг гаргаад ер нь халамжаас хөдөлмөрт гэдэг зүйлсийг нилээ одоо стратеги боловсруулъя. Яг одоо аймгийн түвшин жишээлбэл ажилгүй байгаа иргэн яаж ажилт болох? Нөгөө талд үнэхээр над дээр аж ахуй нэгжүүд ирчихэ. Биднэрт ажиллах хүч алгаа. Нэг тал иргэд ирчихэ. Ажил байхгүй. Ажил байхгүй гэхээсээ илүүтэй тусалцаа дэмжлэг хэрэгтэй байна. Тий. Яг ажил байхгүй гэхээсээ илүүтэй ийм тусалцаа дэмжлэг. Энэ халамж хөдөлмөр хоёрын энэ харилцааг олохын тулд бас мэдээж сэтгэл 100% тийм ээ. Зөндөө олон ажил хийх хэрэгтэй байхаа гэж бодож байна. Энэ бол амаргүй одоо бид бүгдийн өмнө ганц Ховд аймагт биш. Улсаараа бидний өмнө тулгарч байгаа маш том асуудал. А энэ дээр бид ямар шийдэл гаргах вэ гэдэг бол одоо бидний дараагийн алхмуудыг бол тодорхойлох бах гэж байна. За та өөртөө мэдээж их олон асуудлыг хамарч ярьлаа. Одоо тодорхой хугацааны дараа 4 жилийн дараа ч юм уу хөөлээ. Ахад энэ ярилцгийг хий. Тэгэхдээ яг сая хаасуудуудыг яг юунд хүрвэ гэдгийг бенчмарк маягийн харилцаж ярих гэж бодож байна. Ямар ч гэсэн та бүх талаасаа бэлтгэгдсэн ийм боловсон хүчин ирээд манай Монгол улсын томоохон аймгийг ингээд ахлаад явах гэж байгаа энэ том таны ажилд амжилт хүсье. Хэцүү ажил. Тэгэхдээ та шадна гэж бодож байна. Баярлалаа тань. Тэгээ дараагийн ярилцлага ийм хийсэн гэж ярих нь илүү ой одоо кафтай байх болоо. Тийм байх. Тэр өдрийг хэлсэн яадаг вэ чи яа. За маш их баярлалаа. За. За хүн төзөгчтэй өнөөдөр манай дефакто нэвтрүүлгийн зочноор дөнгөж ажиллаа аваад байгаа. Манай Ховд аймгийн шин засаг дарга Болгормаа оролцлоо. Баярлалаа.